улсын ямар шалруулах төвцэн дөрүүдэх удаага орхон голын улаан цутгалан хүрхрээнд зохион байгуулагдах гэж байна. Энэхүү тэмцээнд уулын болон өндрийн экстрим спортоор хичээлдэг мэрэгжлийн өндөр уур чадвартай 80 гаруй тамирчид оролцоно. Хэрвээ та экстрим спортод дуртай бол өдөр тутмын амьдралдаа өөрчлөлт хийхийг хүсвэл 2014 оны 12 сарын 5-аас 7-нд улаан цутгаланд уулзацгаая. Тэмцээний ерөнхий үйлдэл гэгчээр Петцл Монголия.